Хөгжлийн түлхүүр, цахим засаглал. Хүн төрлөختөн үргэлж өөрийн хөдөлмөрийг хөнгөвчлөхийн тулд хөдөлмөрлөж, түүнийгээ дагаад хөгжиж байсан. Тэдний амьдралын арга барилаа хөнгөвчлөх гэсэн гол хүсэл нь өөртөө илүү их цаг гаргаж, хэмнэлсэн тэр цагаа өөрийг нь аз жаргалтай болгох өөр нэг зүйлд ашиглахыг хүссэн хүсэл юм гэж тодорхойлмоор. Орчлон ертөнцид орших сая галактикуудын гайхалтай нэг тогтоц дээр оршин байгаа 7 тэрбум хүмүүсийн сэтгэл ханамж, мөн амьдралаас авч амьдрах гэсэн хүсэл тэжээгдэн явсаар өнөө үеийн чиг хандлага, цахим ертөнц тэр дундаа цахим засаглал болсоор байгаатай хинч маргахгүй. Өдгөө өндөр хөгжилтэй орон гэж үзэж, туршлагын судлан бидний жишг болгох хардаг орнуудыг судлаад үзэхэд тэдний хөгжлийн нууц ердөөл цахим засаглал. Цахим засаглалын хувьд бидний жишээ болгон сүүлийн жилүүдэд арга туршлагын судалж байгаа улс бол Эстони улс. Цахим засаглалыг хөгжүүлснээр Эстони улсад ирсэн амжилтуудыг дэлхийн нэртэй шинжээчид Эстони цахим засаг бүрэн хүчин чадлаараа ажилдаг хэмээн маш өндөрөөр үнэлдэг юм. Цахим засаглалыг хөгжүүлсэн орны туршлага өөр боловч ерөнхий зорилгоороо ижил байдаг. Засгийн газрын баримт бичиг хөдлөлтийг цахим хэлбэрт шилжүүлэх, төр болон иргэний нийгэм хоорондын харилцааг аль болох цахимжуулах, төр ба ард иргэдийн хоорондын эргэх холбоог тогтвортой, үр дүнтэй байлгах үүднээс интернетийн сүлжээг ашиглах, шийдвэр гаргах болон түүнийг хэрэгжүүлэх явцад засгийн газрын үйл ажиллагааг хянах тогтолцоог бэхжүүлэх зэрэг болно. Харин бидний хувьд 2014 оноос энэ тал дээр илүү их анхаарч дөрвтэй ажлуудыг хэрэгжүүлж эхэлсэн. 11 төв, түүц машин, нөөтөс зэрэг нь үр өгөөжөө өгч, цахим засаглал бол шаардлагатай, бүр нэн шаардлагатай зүйл гэдгийг батлан харуулж байгаа. Нэмэгдсэн үртгийн албан татварын урамшууллын систем нэвтрэж эхэлснээр ямар үр дүн гарваа гэхлээр мэдээж X тайлан өгдөг буюу татваргүй би борлуулалт хийгээгүй ямар нэгэн орлого хийгээгүй гэсэн аж ахуйн нэгжүүдийн тоо маань эрс буурсан юм тоо үзэл байна. За хоёрдугаарт нь улсын төсвийг 2016 оны төсвийг их хурлаар батлахдаа 120 орчим тэрбум төгрөгөөр өснө гэсэн ийм төлөвлөгөөтэйгээр баталсан байдаг. Тэгээ төлөвлөгөөний биелэлт маань өнөөдөр 96 хувьтай явж байгаа. Тэгэхээр тэр хэмжээний орлогыг бид бүрдүүлээ явж байна. Оны эцэхээр жилийн эцсийн тайлан энэ үзүүлэлтээрээ бид баттгаж цаашдаа энийг хамгаална гэсэн юм тоо үзэл гарна гэдэгт итгэлтэй байгаа. Ер нь улсын төсвийн гол үндэс нь татвар төлөвчтэй мөнгө байгаа шүү дээ. Тэгээд татвар төлөвчтэй бүх ил болох ганц зүйл нь энэ шилэн данслал байгаа шүү дээ. Миний баримт. Татвараа төлж байгаа хүн чинь мэдээж буцаагаад нэгэн төлөвийн 2% аавна гэдэг бол мэдээж сайхан зүйлтэй. Энэ нөт ингэж цахим болсноороо бүх газрын нөтгөө бүхэл худалдаа авалт мэддээд ядаж ч гэсэн улсад орж татварын хэмжээ ч гэсэн тодорхой хэмжээгээр нэмэгдэж л таарна шүү дээ, тийм ээ. Ерөнхийдөө одоо цаашаа хэрэгжүүлэх нь зүйтэй гэж үзэж байна. Төвц машины тэр нэг том давуу тал хаана байдгийг гэхээр өнөөдөр дижиталын ялгаралт буюу дижитал дивайд дээр ухаандаа яаж хичээгээд 40% нь шинэ хүүхдүүд байна, магадгүй хөгшрүүд байна те өөрийн компьютертай байж үзээгүй гэдэг байхгүй. Тийм болсоо төцдөр очиод үнэгүй тэр киборд дээр ажиллаад үнэгүй хурууны хээг уншуулад энэ ингээд ийшээ юм сургуулахаар ийм юм болдог, ингэвэл төлбөрөөлдөг тэр боловсролыг зааж өгдөг байхгүй. Тэгсний дараа би компьютер авах хэрэгтэй байна гэдгийг ойлгох хэрэгтэй байхгүй. Тэрээр бол төц үнэгүй Монголын дижитал боловсролыг хэрэглээний боловсролыг өсгөж өгч байгаа тийм том давуу тал байна. За миний хувьд бол маш зөв, хамгийн зөв болсон гэж боддог. Түүх машины хувьд бол надад сэтгэл ханамж өндөр л байдаг. Манай Монгол улсын хувьд бол ер нь захим үйлчлэгээ сайн байна. Тэр чинь хайр нуг нь аюу хэрэгцээтэй зүйл байхгүй юу? Аль бол бид нар чинь цагаал хэмнүүлж ивэл сайн биш шүү дээ. Өнөөдөр хийсэн ажлаа бид зөвхөн тодорхой тоон үзүүлэлтүүдийг харж цаашд нь алдаа оноогийг багасгаж илүү сайн боловсон өчнүүдийг бэлдэж энэ оролцуулах нь л хамгийн чухал. Манай залуучууд их том давуу тал байгаа. Бид нар цөөхүүлээ болохоор яадгүй гэхээр их хурдан сурдаг. Дэлхийн 100 гаруй орн маань технологийн өндөр инновац руугаа
бүгд их хэмжээний хөрөнгө оруулалт хийж энэ чиглэлдээ маш олон залуучуудыг сургаж энэ чиглэлдээ улсынхаа хөгжлийн гол тэргүүн игнэндээ байж авч явж байгаа нь энийг одоо нотолж харуулж байна. Манай залуучууд яг зөв бодлоготой зөв явах юм бол угаас адапт буюу энэ нүмийг зөв хүлээж авахд асар хурдан юм. Бүх функц нь монгол хэл дээр Зүгээр шүү баг кодыг уншуулаад Ямар ч төвөггүй юм байл л дээ. Хэлбэр юм блэ. одоо манай ээж хүртэл тэгээд компьютер дээрээ суугаад сайт руу ороод юм бүртгүүлээ суучлах жишээ нь ил. Төрөөс олгож байгаа урамшуул айл өрх болгонд орлого хэлбэрээр очих 2% одоо урамшуулал дээр нь суглаанд оролцох энэ боломжоор иргэд маань орлоготой болох энэ боломжийг бүрдүүлж өгсөн байна. Гуатайганд юм ажиггүй л дээ. Баримтууд нэлээд байгаа. Тийм байдлаар би чинь нэг 850-д орчим баримт бүртгэгдчихсэн. Тэгэл эргүүлж авах мөнгө маань нэг 250 мянган төгрөг нөтийн иргэн авах мөнгө маань. Тэгээ саяхан нэг 100 мянган төгрөг хожсон. Одоогор орж ирэх баг. Оо за баяр үргээ. Баярлалаа. Би бол баримт байдаг гэсэн тэгээд би хүнд өгдөгс шүү дээ маач аваа. Хэд нилээ хэд өгсөөх. Тэгээд дахиад бүртгэх нэг азар зүй бүртгэж үзье гэл тэгээд бүртгэсэн. Яг татдаг гэсэн. Тухайн үед алстан болчоод тэрний мараас нахуулаад бүр болжлогоодээс нэг энгийн дэлгүүр түүцүүлч юм баримт өгдөг. Тэгэл хоолж гэхгүй тэгэл алхаж хамаачаад нэг баримт өгдөг дэлгүүрүүд явах тийм аюу өвчлөлтэй болсон шүү дээ одоо ерөөсөө. Төрийн үйлчилгээний талаарх иргэдийн сэтгэл ханамжийн тухай төрийн 23 байгууллагын 141 үйлчилгээнд нийт 5049 иргэн хамруулан 2014 онд хийсэн судалгаагаар иргэд төрийн үйлчилгээг авахад зарцуулж буй цагийн хувьд иргэдийн 42.7% нь 10 минут, 24.3% нь 12-оос 20 минут, 16.5% нь 22-оос 60 минут, 7.4% нь 1-ээс 2 цаг, 4.9% нь 2-оос 4 цаг, 4.5% нь 4-өөс дээш цагаар үйлчлүүлсэн байна. Зөвхөн нэг байгууллагын нэг үйлчилгээн дээр ийм байгаа бол нэг ажил бүтээхийн тулд нэгээр тогтохгүй газраар орох хэрэгтэй болдгийг тооцвол асар их тоо гарна. Үүнээс үүдээд иргэдийн 93% нь төрийн боломжит бүх үйлчилгээг үйлчилгээний ажилтан, цаг хугацаа, орон зайнаас хараат бус цахим хэлбэрт шилжүүлэх нь хамгийн оновчтой гэжээ. Ухаалаг болж шүү дээ. Иргэдчэнгээ ухаалаг болж идэл чинь энийг бас хийгээд байгаа гэдэг асуудлыг ойлгох хэрэгтэй байхгүй тийм үү? Тэгэхээр чинь энийг чинь ингээд хийгээд энэ чинь энэ чинь ийм юм байна. Тэр чинь инженерүүд байна. Инженерүүд шүү дээ. Өнөөдөр яаж вэ? Эхлээд англи хэл сур. Энэ олон системийн чинь бүх номнууд нь англи хэл дээр байдгийг. Тэгээд тэр системийг нь харна. Тэгээд тэрийгээ сурна. Ийм давхар ийм айгүйх ачаалтаа явдаг байхгүй. Тэгчээд ажлын байран дээр гараад ирлээ. Яг тэ 100 хэдэн хүн сайн унтаа байж хахад одоо нэг программист ингээ хурам хийчлээгэнгүүд аливч ажлаас алгадаа дараагийнх нь орж ирсэн хүний нөөц өндөртэй байхгүй юу? Монгол тийм биш. Тэгэхээр яг амин ихтэй тэр инженер гэдэг хүнийг чинь хүндлэх хэрэгтэй биш. Тэгээд за сураагүй амжаагүй юм байна. Тэрийг нь хүлээх жоохон хүлээцтэй байх хэрэгтэй биш. Унш Google. Тэд нар чинь тэрийгэл уншиж сууж байгаа шин. Тэгэл за одоо бид үл шийдчихэд ирлээ. Толгоонд оюуны тэрийг одоо яаж хийх вэ? Байнг бодно. Сурна 7 хоног нуханд үзэн туршина. За болчлоо. Нөгөөдөг чинь дээр нэг юм бичээл харсан чинь болчлоо. Тэр хүний чинь хийж байгаа хөдөлмөр нь нүдэнд харагдахгүй хөдөлмөр байхгүй юу? Манайхан болохоор шууд утгаар нь хараад компьютер тоглоод их гээд идэх байхгүй юу? Тэр хүн чинь гэртээ очихдоо тэрийг нэр яаж бодно гэсэн ийм бодолтой байдаг байхгүй юу? Энэ чинь тэр хүн 24 цаг ажиллаад байна гэсэн үг. Тэгэхээр тэр чинь тэр инженерүүдийг яах хэрэгтэй? Цалингийн өндөр болгоод орчны зөв бүрдүүлж хэрэгтэй. Цалин өндөртөө байгаад би ер нь инженер байгаад ингээ англи хэлээр сураад компьютераар сураад ингээ би тэр местэн дээр очинд хамгийн том урамшуулах байхгүй. Тийшээ очингууд нь би ингээ одоо ингээ нэр төртэй инженер Монгол улсыг хөгжүүлэх гэж ялангуяа энэ технологийн салбарыг бол илүү нэрмэлцэлээр нь толгуурлаж хөгжүүлээсэй л гэж бодож байгаа. Яг тийм нэрмэлцэлтэй маш өндөр шударга тийм залуучууд байх Монгол. Тэр залуучуудад итгэлийг өгөх хэрэгтэй. Үндэсний дата төвийн нэг баг сая Азийн хакеруудын тэмцээнд ороод тэргуун байрыг эзэлсэн. Тэгэхээр заавал гадаадын инженерүүд лага Монголынх тэмч сайн биш гэсэн тийм буруу хандлагаасаа салаад
монголчуудыгаа ч гэсэн дэмжье. Ямар ч хүн ерөнхийдөө өөрөө өөрийнхөө нэрийг гаргах гэсэн ер нь инженерийн салбарт ч тэр ер нь аль өөрийнхөө нэрийг гаргаж хэмсэн гэсэн тийм хүсэл байдаг. Олон хийж байгаа зүйлээсээ урам авах нь арай хугацааны хувьд арай жоохон богино юм. Жишээ нь нэг хүн барилгаа дуустал нь хүлээх гэж байна. Хүн маш их хэрэгтэй мэддэг гэдэг талаар л ерөнхийдөө урам авдаг л та. Цахим засаглалыг хөгжүүлэхэд шаардлагатай мэдээлэл харилцаа холбооны технологи, дэд бүтэц, мөн технологийн хөгжүүлэлтийг хийх хамгийн чухал хүч болох хүний нөөц, инженер программистууд гээд бүгд бэлэн болсон байна. Гагцхүү хууль эрх зүйн орчин бүрэлдэж, төр одоо байгаагаас илүү цахим засаглалд анхаарлаа хандуулах цаг нь болжээ. Өнгөрөн одсон олон зуун жилүүдэд тухайн цаг үедээ тохирсон арга замуудыг туршиж, түүнийг хэрэглэж, цаашид хөгжүүлсээр мэдээлэл технологийн эрен үед хэдийн хөл тавьсан бид цахим засаглалыг жинхэнэ цогцоор нь үе шаттайгаар хийж хэрэгжүүлж чадвал дэлхийн шилдэг засаглалтай, ард түмэн амар тайван, ад жаргалтай улс болох боломж бидэнд дүүрэн байна. Системийн 60, манай датагийн 60 гэдэг ингээд өдөр шөнөгөө сууж ажилдаг юм аа. Би ажилчдаа бол ерөнхийдөө та нар энэ ядаж нэг түцээг ингэж унтраахгүйгээр ажилласнаар их олон хүний хугацааг 15 минутаар нэмж их буянтай ажил хийдэг шүү гэж сэтгэлийн дэм одоо өгдөг юм аа. Асуудал болохоор манай одоо тэр инженерүүд одоо бол их тийм сэтгэлийн ажил хийгээд байгаа юм шиг харагдаж байгаа боловч нийгэм маань өөрсдөө энэ нэг системийн ард сууж нэг инженер өөрөө ямар их оюуны бүтээл хийчих гэдгийг бол олж харсан цагт бол үнэхээр тэр оюуны хөдөлмөрийг илүү үнэлцтэй, илүү стандарттай болгож ингээд урамшуулад явах юм бол энэ систем маш сайн цаашаа явна. Илүү Монгол улс IT-гаараа ёстой жинхэнэ тэр олон улсад гарах тийм мэргэжлийн хүчин рүү гарах ёстой. Энэ орчин бол бүрдэж байгаа. Тэгээд иржнээдүүд амжилт хүсье л хичээл юм. Манай залуучуудын хамгийн одоо чухал одоо зан характер юу хэрэгтэй вэ гэхлээр тууштай зам, төвчээртэй байдал. Хичнээн хүнд хэцүү байсан ч гэсэн технологийн салбартаа үнэнчээр ажиллаж чин сэтгэлээрээ энэ бүх одоо амьдрал цаг хугацаагаа өдөр шөнөгөө гэр бүлээ хүртэл орхиод энэ ажил руугаа анхаарч чадж байгаа энэ залуучууд заавал үр дүнд хүрдэг. Тэрний олон жишээ энэ олон улсын туршлагад байна. Тэдний нэг нь бид болно. Бид гагцхүү энэндээ л итгэх хэрэгтэй байна. За хамтдаа итгэж байгаад дээр нь бид нэгдмэл байдлаа илүү сайн анхаарах хэрэгтэй. Бие биендээ тусалж хамтын хүчээр нэг зүйлийг бүтээн. Тийм учраас энэ Монголд байгаа инженер залуучуудын энэ эв нэгдэл хамтдаа хөгжихийг гэсэн тэр ирмэлзэл энэ заавал нэг том зүйлийг дуулгана гэж би бол хувь хүний хувьд л бүрэн итгэдэг. Тэгээ энэ цаг тун ойрхон байгааг одоо гадаад Казахстан улс, Солонгос улс, за Оросын холбооны улсаас баримтын системийг сонирхсон энэ асуултууд бас өдөөж өгдөг. Цаашдаа маш том боломж байгаа. Залуучууд маань энэндээ итгэлтэй л байх хамгийн чухал зүйл. Тийм учраас мөнөө маргаашийн урмын үг, магтаалын үг бидэнд хэрэггүй. Гагцхүү тэр амжилтаа хийх итгэлчин чамд байхад л энэ бүхэн бүтнэ л гэж би бол бодож байна. Улс орны мандан бадрал, хөгжлийн амбицийг тодорхойлох эрхэм үйлсд зөвхөн төр гэлтгүй. Таны, миний, бидний зүтгэл хамгаас чухал билээ. Хөгжлийн түлхүүр цахим засаглал